За моргэжийн зээлийн багц маань өөрөө 3.4 их найд төгрөг нэг талдаа. Нөгөө талдаа барьчихсан нөгөө олон 100,000 борлогдохгүй орон сууц байна шүү дээ. Тэрийг барьчихсан аж ахуй нэгжүүдийн арилжааны банкаас аваад барьчихсан өртөг гэж байна. Тэр нь бас нэлээд бас нэг олон их найдыг хүрчээд байдаг. Нөгөө талаас энэ нийтээрээ ингэж одоо хошуурж одоо ингэ шуурж орсон барилгын салбар гэж юм. Томоохон салбар бий боллоо. Энэ төмөрлөгийн үйлдвэрээс ахуулаа цементний үйлдвэр, доод төвшөнд зурмгийн үйлдвэр, тоосхны үйлдвэр, хаалга цонхны үйлдвэрээс ахуулаад барилгын салбар маш олон хөрөнгө оруулалт үзэндээ энэ салбарт бий боллоо. Үйлдвэрлэл зээл авсан хүн, зээл аваад байшин барьсан аж ахуй нэгж гисэн. За энэ мөнгө маань өөрө Монгол улсын эдийн засгийн бараг 60-70% болчлоо. Нийт эргэлж байгаа мөнгөийг дийлэнх нь энэ салбар зарцуулчлаа. Юу үссэн бэ гэвэл энд гацалт үссэн. Бод байдал бол энэ зах зээл өөрөө цааш тэлэх болцоогүй болоод борлуулах боломжгүй болоод энэ салбар хүндрээд эхэллээ. Энд л энийг л тойрсон асуулт энэ хүндрэл нь өөрөө Монгол улсын банк санхүү системийг татаж унгах ноцтой байдлыг бий болгочлоо. За барилгын салбар руу хувьшуурж орсон толботоогоор Монгол улсын валютын нөөц үндсэндээ шавхагдж дууслаа. Яагаад гэвэл барилга гэдэг маань өөрөө үндсэндээ 80% нь импортоор одоо үн бий болж байгаа. Одоо хаалга цонхноос ахаулаад шаал дэвсгэр одоо барилгын голлох бүхэл материал импортоор авдаг. Энэ маань өөрөө шууд бид валютаа авч өгдөг ажил. За уулуурхаан идэвхжилттэй үе буюу одоо 4-5 жилийн өмнө бид чинь бас их айхтар ус боллоо шүү дээ. Эдийн засгийн өсөлтөөрөө дэлхий тэргүүллээ. Ирээдүйн одоо Дубай болох Азийн өсөлт, Монголын одоо загвар сар 400-аас 500 сая долларын хөрөнгө оруулалт орж ирдэг. Жилдээ 4-5 тэрбумын хөрөнгө оруулалт нэг талдаа. За манай экспортын бүтээгдэхүүний үнэ үндсэндээ дэлхийн зах зээлд 2-6 дахин өссөн. Нүүрс, зис, Алта, түүхий нефть газрын тос, төмөрийн хүдэр эн чинь бүгд дэлхийн зах зээлд 2-6 дахин өндөр өсөлт бий болгоод тэрний их том орлого орж ирдэг болсон. За энэ уулуурхаан өсөлт толботой гадны хөрөнгө оруулалтууд яг энийг дагаж нэг олон тэрбумор орж ирлээ. За энтэй холбоотойгоор Монгол улсын зээлчих зэрэглээ сайжирсан. Монгол улс ирээдүй сайн болно гэсэн толботойгоор бид нар чинь олон улсын зах зээлд янз янзын евро бонд, самура бонд, чингис бонд гээд их хөрөнгийг татж авлаа. Ингээд уулуурхаан экспорт орлого, хөрөнгө оруулалтын орлого, зээлийн орлого гэсэн энэ гурван зүйлээр бид мөнгө олсон, мөнгөтэй болсон бид. А энэ мөнгөөрөө бид яасан гэвэл барилгыг бий болгосон. Өнөөдрийн асуудал бол байгаа барилга л энэ хөрөнгө оруулалтын дийлэнх нь орчлоо. Гэтэл уулуурхаан нөгөө өндөр өсөлтийн үе маань супер цикл дууслаа. Түүхийн бүх үн 2-6 дахин буцаад унлаа. 2005-6 оныхоо түвшинд манай орлого ороод ирлээ. А гэтэл бид ийм том салбарт хөрөнгөө зоочихсон тэлчихсэн. А барилгын салбар маань өөрө баялаг бий болгодог. Иргэнтчдэр, аж ахуй нэгж цус орж тэр энэ зардал, захиргааны дулааны зардал, хангалттай зардлууд, үйлчлэгээ нэмэлт нийгмийн зардлуудыг бий болгодог зүйл. Нэг талаасаа. Энэ бол иргэд улс орон хөрөнгөтэй болсон үедээ хоримтлалтай болсон үедээ л шийдэх хөрөнгө оруулалтыг бид жоохон орлого энэ салбарт хийгээл төвчлцсэн асуудал. Нөгөө талдаа бид хөдөө аж ахуй өдөр тутам одоо өнгөрсөн 100 жил бид хавж явсан хөдөө аж ахуй хөнгөн хүнсний үйлдвэр аж үйлдвэрлэлийнхэн энэ тогтолцоо эрүүл мэндийн босролын салбартаа өлтөө хөрөнгө хийж чадаагүй олсон. За иргэд нь бол их хэмжээний зээл авсан, хэрэглээний зээл, автомашины зээл, хувц сунрын зээл, тавилгын зээл, тэгээд орон сууцны зээл, цалингийн зээл, тэтгэврийн зээл, мал барьцаалсан зээл. А өнөөдөр нөхцөл байдал ороход бид ингээ маш том өрийн хавханд унчлаа шүү дээ. Орлого манд байхгүй болчлоо. Хөрөнгө оруулалт тэг болчлоо. Бид нэхэд мөнгө усах гээд засгийн газар манд хичээж байгаа боловч Монгол улсын тэр зээлх зэргэл одоо B2 хасах сөрөг үзүүлэлтэд болсон толгойгоор Монгол итгэж манай хувьцааг үнд цаасыг засгийн газрын маань ямиг худалдаж авах болчлоо. Ингээд бид төрүүний аваа зарцуулсан мөнгөө төлөх цаг ундулаад ирчихсэн. Ирээдүйд одоо экспорт гаргаад олох орлого байхгүй болчихсон. Ингээд туулийн хүнд байдалд орчлоо. Энэ бол үнэхээр бидний санхүүгийн сахилга бат санхүүгийн одоо нэг талаасаа мэдлэг гэдэг юм уу? Дээрээс нь бодлогын их том алдааны үр дүнд бид их том олон байшинтай, их олон үртэй орлогогүй
Тэгээ энэ хугацаанд олигтой босгож чадсан нөгөө суур хөдөө аж ахуйн салбараа хайчихсан. Ийм л байдал орчод байгаа юм л да. Тэгээд энэ санхүүгийн салбарыг аврах асуудал засаг дээр ирж байна. Тэр энэний тулд одоо энэ аврах арга хэмжээ эхэлж байна шүү дээ. Энэ одоо энэ удаа хийгдэж байгаа ажил бас биш ээ. Би энэ моргижийн түүхийг гаргаж ирлээ л дээ. За энэ засгийн газрын тогтоолуудыг 2006 оны 8 сарын 2-ны өдөр байна. За энд ингэж эхэлж байсан байгаа юм. Эндээ санхны 40 мянган орон сууцны хөтөлбөрийг эхлээд анх 60 тэрбум төгрөгийг бонд гаргаж санхүүжүүлж ирсэн түүх байна. 2006 оны 8 сар. За ингэж хэдэн хүн орон сууцтай болж исэн тоо. Энд 40 мянган гэдэг том зорилт. Энд 40 мянган гэдэг бол их том зорилт сонсогдож байна. Төрийн албан агшны болцсон юм. Яагаад гэвэл 2005-6 оны эдийн засгийн байдал маань өнөөгийн эдийн засгаас бараг 3 дахин бага эдийн засгтай үед ийм тоо байсан, том тоо байсан. За энэ лүү хөрөнгө оруулалтыг дэмжиж ажил эхэлсэн. Гэтэл юу учирсан байг вэ? 2008 онд 9 онд бид хямралд орсон. Манай зэсийн үн үндсэндээ 2000 долларын төвшөнд унж огцсон унсан төсөлт маш ноцтой хүндрэл орж ирсэн. За энэ дээр бол хямралын байдал гэж одоо 2008-9 оны хямрал. Үндсэндээ Монгол улс маань дотоодын бүтээгдэхүүний огцсон агшилт төсвийн алдагдал бол замбраа галтсан нэг үе болсон. За тэнд юу болсон байг вэ? Бүх одоо барилгын салбарын хүндэрсэн, дагаад арилжааны банкуудын хөрөнгө чадрыг нэмэгдүүлэх шаардлага гарсан. Ахиад дотоодын зах зээл дээр 180 тэрбум төгрөгийг гаргаад 2009 оны 10 сард энэ барилгын салбарыг аврах ажиллагаа хийсэн. За энэ бас хүндрэлүүд. За ингээ хүндэрсэн, оюутан гэрээ хийгдсэн 5 толгой түүхийн үнийн өсөлт, огцсон өсөлтүүд бий болсон. За бид энэ зовлонгоо мартсан. Мартаад эхэлсэн бид дараа нь яасан гэвэл ахиад 100 мянган айлр орсон. За 2011 оны хөтөлбөр 100 мянган орон сууцны санхүүжүүлэн гэдээ орж ирсэн. За ингээд энэ 100 мянган айлын орон сууцыг дагаад ажил явж ясан. За 13 оны сонгуул, ерөнхийлөгч сонгуулийн Монгол банк энэ том бодлогыг оруулж ирсэн. Энэ бол одоо зогсохгүй, тасралтгүй үржлэх том процесс. Ийшээ одоо бүгдээрээ сайхан орон сууцны ипотекийн санхүүж доктортой тогтолцоо бүрдүүлэх хөтөлбөрийг гаргалаа гэж Монгол банк маань ажил эхэлсэн. За энэ нь энэс хойш үндсэнд энэ бол туушрал атгарсан гэсэн үг. Хүн болгон байшин барьсан, хүн болгон орон сууцны зээл рүү орсон. За өнөөдөр яасан бэ гэвэл бидний их анхаарах зүйл юм байна. Бид нар бол моргижийн зээлийг шүүмжлэегүй. Энэ бол аль ч улс орнд байдаг л зээл. Энэ бол зээлийн бүтээгдэхүүн. А гол нь нөгөө супер эдийн засгийн өсөлт, түүхийн өндөр өсөлтөөр юу болсон гэвэл өндөр өртөгтэй орон сууц бий болсон. Өндөр өртөгтэй. Манай орон сууцны үнчин Америкийн одоо том хотуудаас үнэтэй болсон шүү дээ. Азийн олон хотуудаас үнэтэй. Ийм өндөр үн бий болсон. Яг л уул уурхаагаар хөөрөгдсөн тэр өсөлтөөс орон сууц дагаж өссөн. Тэр хөөсийг одоо яриад байгаа манай 70 хэдэн мянган одоо иргэдмэй. 76583 иргэдмэй. Энэ 3.4 их нэйдар орон сууцны зээл авсан. А одоо юу болсон бэ гэвэл нөгөө түүхийн өндөр өсөлт нь 2005-6 оныхоо төвшинл унаад үн огцсон юм шиг байна. Буюу зах зээл дээр шинэ өртөг бий болно. Үндсэндээ 10 туур одоо энэ байшингууч 1000 долларын үнэтэй 10 туураар барьсан байшингууд одоо 200 долларын үнэтэй 10 туур байшин барих боломж бүрдээд эхэллээ шүү дээ. Он гараад мостоо нөхцөл улам өргөжлөө. Дэлхийн зах зээл дээр бүх хөрөнгийн биржүүд уналтыг одоо бид мэдчихэж байгаа юм биш. Бүх биржүүд унала. Ямар салбар дунджаа гэвэл эрдэс түүхийн салбарууд, үүний дараад үйл хөдлөлийн салбар, дээрэс нь хамгийн их энэ эрдэс түүхийд хэрэгэлдэг автомашины салбар дах хувьцаануудын уналт байгаагүй хэмжээнд унала. Нөгөө бидний одоо гол найдлага бол оюутлогоо Turkus хэлгээд оюутлогоо компани хувьцаа маань түүхэн доод үнэндээ орлоо шүү дээ. Уул нь бид сая зээл хийгээд гар уст дураад тэрбум санхүүжилт хийлээ сайхан болон гэтэл энэ үн унч хэлж. 34 доллар байсан хувьцаа 1.9 доллар болж унала шүү дээ. Манай Монголын хамгийн одоо шилдэг аж ахуй нэгжүү зохион байгуулад одоо 5 толгой дээр energy resource ухаан худаг төслийг хэрэгжүүлсэн. 12 долларын үн хүрсэн хувьцаа нь өнөөдөр тэг 115 одоо цент болж хөрж штэ. Хэдэн мянга дахин уналтай үүсэв. Олоо байна. За Эрдэнэ төвлөрд авъя. Эрдэнэ төвлөрийн өртөг 1 тонн зэсийн өртөг 5270 орчим доллар дээр гарч ирж байна. А зах зээл үн 4400 таван дотноос бид 1000 доллар алдаж эхэлж байна. Ийм дэлхийн зах зээлийн түүхийн үнийн уналт манай орлого эрс багасж байгаа цаг үед бид нар өндөр өртөгтэй болсон үйл хөдлөх хөрөнгийг тэнд санхүүжилт болгосон банк санхүүгийн салбараа яаж аврах вэ гэдэг л нөхцөл байдлаа тулж байгаа юм.
Юу? Одоо нэг барилгын нутгийн түүхийн эдийн үн унах нь ашигтай мó? Ашиггүй мó? Ашигтай. Мэдээж одоо за тэгвэл хамт ашигтай. Чи байшаа авах гэж байгаа. Тэгвэл тэгвэл ингэж байгаа. Тэгвэл их хурлын дараа ашигтай гэдэг бас. Тэ? Энэ нь бол юу яагаад ашигтай гэдгийг нь тоор арай өөр маягаар хэлээ. Өөр маягаар. За би нэг өнцгөн. За өнөөдөр эд нэг өсөлтөд 2 өрөө байр 100 сая хүрч байна. Өнөөдөр 2 өрөө байр 50-60 сая л ороод ирлээ. Тэгэхээр орон сууц авах гэж байгаа хүнд ашигтай бооц. За энэ бол ашигтай. За нөгөө талд 100 саяын үед зээл автсан иргэдүүд энэ 76 мянган иргэд маань эн чинь ирээдүйд үнэн өссөн сайн сайхан болно гэж итгэж орсон хөрөнгө оруулалт нь алдагдал учирч байгаа. Одоо алдагдал учирч байгаа. Энэ 100 саяхан жишээл 2 өрөөгөөр авсан байшингийнхаа зээлийг 20 жилийн дараа 230 сая болгочтол их үүр хүлээсэн гэрээ шүү дээ. А гэтэл нөгөө байшин маань улам одоо 50-60 саятай улцход байдаг. Цаашдаа үн унах ийм эдийн засгийн түүх эдийн нөхцөлөд бүрдээд байна шүү дээ. Тэгэхээр хийсэн хөрөнгө оруулалт маань муу хөрөнгө оруулалт болж байгаа. Тэгэхээр энд өндөр үнэтэй үед нь зээл олгоцсон. Банк санхүү дагаж хүндэрнэ. Ийм өндөр үнээр зээл ам нөгөө зээл аваад бас байшин барьц ажих нь хүндэрж байгаа. Тэгэхээр энийг аврах асуудал бид нэр яригдчих байгаа асуудал. А тэгэхээр бол ямар ч байсан болцсон одоо үйл явдал дээр л эргээд асуудлаа гол фокусд таарад шүү дээ. Тэгэхээр одоо энэ яг орон сууцнд амжилт хүсэлтэд гаргасан одоо нөгөө 8% зээлэнд хамрагдах боломжтой гэсэн 180 орчим мянган айл өрх байна гэж юм л дээ. Тэгэхээр магадгүй тэр одоо 70 эдийн за түр ингээд орхиод 180 руугаа чиглээд явах юм боломж үү гэдэг. Ахаа нөгөө хүнчлэгийн хэрээр хөлөөж ийн. Одоо бид яг үннийг ойлгох хэрэгтэй. Ахаад жилдээ 4-5 тэрбум долларын орлоготой. Манай түүхийн үн маань өнөөдөр өмнөөс 2-6 дахин өндөр үнэтэй. Борлуулалт тасрах орлоготой. Дээрээс нь гадны одоо төсөл хөтөлбөрийн санхүүжилтүүд. Дээрээс нь Монгол Улсын гарсан засгийн газрын бонд их шин их үүсвэрүүд олох болцоотой юм уу юм байна байх болчлоо шүү дээ. Одоо тэгэхээр бидний эдийн засаг агшаад байна. Зөвхөн энэ онд өгөхөд л гадаад худалдаа 2 тэрбум гаруй доллараар огцом агшиж шүү дээ. Импорт бас экспорт агшиж байна, импорт агшиж байна. Үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмээд байгаа боловч олж байгаа орлого нь багасаад байна. Тэгэхээр одоо бид энэ нөхцөл байдлыг ухаалаг гарах хэрэгтэй. Энд бол улс төржиж болохгүй зүйл байгаа юм. Ягаад гэвэл олон мянган иргэдийн эрх хашгины хөндөгдөн том барилгын салбар маань хүндрэлд орчихсон. Энэ барилгын салбар тойроод бараг 200 мянган хүний ажлын байр бий болсон байхгүй юу? Гэтэл энэ салбар зогсож байгаа үед энэ олон мянган ажлын байрыг бид яах вэ гэдэг асуудал. Энэ уналт үүссвэл энэ уналтаас холбоотойгоор ажлын байрны асуудал, нийгмийн асуудал, ингээд нийгмийн бүхэн талаас ахуулаад хүндрэлүүд учрах нь бодиттой болчиход байгаа. Тэгэхээр энийг улс төрчгүйгээр ардын нам мэдхгүй байна, арчсан нам ил ухаантай ч гэдэм үү ийм аягаар үгүй хит үгүйсгэлээр болохгүй. За энэ дэр л одоо санаанууд гарах уралдуулж байна. Хэрэгдэл одоо шинэ хөрлийн гишүүн ирээд манай ярьсанд орж байгаа болохоор одоо энэ 5% ипотекийн 5% 8% 5% болж байгаа. Хэр одоо ашигтай хувилбар вэ? Энэ бол сайн хувилбар. Үүнээс тош бос одоо буулах ёстой хувилбар. Нэгэнт өндөр үн дээр зээл авсан иргэдийг одоо бид энэ нөгөө 76 мянган иргэд анхаарах хэрэгтэй. Эдний 8% нь бид нар яаралтайгаар 5% шилжүүлэх. 5 өндөр байна. 5 өндөр байна. 2-3 буюу инфляцийн төвшөнд энэ боломж байлгүй яах вэ? Үндсэндээ одоо Монгол улсад инфляц гэдэг нь байхгүй болж байна. Үн өсөлт одоо дууссан. Дэлхийн нийтээр үн уналт явж байна. Одоо ахиж үнэтэй болох зүйл байхгүй. Бүх юм унаа. Энийгээ дагаад үйл хөдлөх хөрөнгө орон сууц, түүхийд, мал аж ахуй, хөдөө аж ахуй гаралтай бүх бүтээгдэхүүн унаж байна. Энэ уналтан дээр нэгд инфляци өсөхгүй, дефляци явах ийм цаг үе лөө яах хэрэгтэй гэвэл иргэдийнхээ 8%-ийг 2-3% дээр тавиад эдгэртэй дэм үзүүлэх. Нэг талдаа. А нөгөө талдаа бас нилээ олон их нийтийн хөрөнгө оруулалт хийгээд барьцсан энэ байшингуудыг үр ашигтай ашиглах. Төсвийн хөрөнгөөр шаардлагагүй эмнэлэг сургууль барихаа зогсоох. Энэ барьцсан байшингуудыг зориултын өөрчлөлт дийж тэр салбар руу шилжүүлэх. Эмнэлэг, сургууль, өндөр настангууд, тэргийн албан хаагч, цагдаагийн албан хаагч одоо юу гэдэг нь шаардлагатай шингэх болцоотой төр энэ орон сууцуудыг өөртөө төсвийн хөрөнгөөр шингээж аж ахуй нэгжүүд аврах нэг ажил. А дээрээс нь шинээр орон сууц барих аж ахуй нэгжүүдэд дэмжлэг үзүүлэх. Одоо шинэ үнд бий болоод эхлэнэ шүү дээ. Үндсэндээ бид нар сая тооцоод үзэхэд 1 м квадрат орон сууцны өртөг 500-600 мянга дараа гарч ирж байна. Одоо
Ингээд 5-600 мянгаар өртөг бий болно. Энэ 6-700 мянгаар зах зээл дийлүүлэх болцоо бодтой бүрдэж эхэлэх нь. Буурчна гэсэн үг. Буурна. Ягаад гэвэл нөгөө голд ордог түүх хийдүүд чинь 5-6 дахин унчлаа шүү дээ. Тэгвэл зарим нөхдүүд хаардчихагаар ардсан бол энэ тасралтгүй унж байгаа энэ байрны үнийг тогтворжуулахын тулд энэ 5% зээлийг. Тэг нь үнэ тогтворжуулах шишээж байгаа. Тогтворжуулна. Нөгөө олгоцсон зээл аврахын тулд хийж байгаа ажил шүү дээ. Аж ахуй нөхдүүдээ аврах, банк санхүүгээ аврах. Ягаад гэвэл бодлогын алдаа Монгол банкны бодлогын алдаа юу вэ гэвэл нийт байгаа мөнгөнийхөө дийлэнх хэсгийг барилгын салбарт улс төржилттэйгээр энэ салбарыг оролдож ийм хий хоосон үнийн хөөс хөрөнгө оруулалтын хөөсийг бий болгосон. Тэгснээр ашиглагдах ёстой энэ хөрөнгө маань очоо зоогдсон. Барилга бол баялаг бий болохгүй. Уул нь энэ хөрөнгө үүлэн чөлөө нар шиг Монгол улс боломж олцсон. Үнэхээр боломж олцсон. Тэр мөнгөөр жишээл бид төр хөдөө аж ахуйн салбар, аж үйлдвэрлэлийн салбар, хөнгөн хүнсний салбар, эрүүл мэндийн боловсролын салбар ингээд дэмжих ёстой юм уу дэмжилгүйгээр хит одоо юу гэдэг бодлогын алдаа шүү дээ. Энэ Монгол банктайгаа засгийн газартайгаа хөрөгдөд ийшээ их хөрөнгө оруулах гэдэг маань өөрөө эн чинь баялаг бий болохгүй юм шүү дээ. Ингээд нийтний бидний сая бий болсон баялаг маань одоо байшин болоод дуусчлаа. Үндсэндээ ухсан нүрс маань энд байшин болоод үлдчихлээ. Одоо энэ нь бидэрт сайн тал болж байна уу муу тал болж байна гэвэл бидэрт муу тал болж байгаа. Иргэдийн хувьд хөрөнгө оруулалт нь эрсдэл орж байгаа юм. Банкны зээл нь чанаргүй болж байгаа юм. Дээрээс нь нийгмийн захиргааны дулаан бүхэл зарлууд эрс тэмдэж байгаа л гэж ажилла. Тэгэхээр одоо энэ нэг талаасаа бас энэ банкнуудыг харъя л да. Одоо жишээ 8-5% руу оруулахаар банкнууд бол зээл өгөх нь хэр байх вэ? Арилжааны банк. За тэгэхээр нөгөө 5% руу орчхоор банкнууд одоо зээл өгөх сонирхол хэр байх вэ? Хоёр янзын арга байгаа юм. За эхлээд жишээлбэл манай засгийн газар бүж явж исэн энэ хөтөлбөр моргэж одоо 26,787 хүн авсан байсан. Энэ мэн одоо 70 болчиход байгаа шүү дээ. 26,000 хүнийг арилжааны банкуудын өөрийн их усрээр 725 тэрбум төгрөг гаргаад арилжааны банк руу санхүүжлээ гэж байна. Нийт зээлийнх нь бараг дийлэнх нь арилжааны банкын өөрийн их усрээр байсан. А өнөөдрийнх бол энэ бол орон сууцны ипотекийн санхүүжлэл доктортой тогтолцоо бүрдүүлэх хөтөлбөр буюу энэ бол Монгол банк шууд мөнгө хэвлээд арилжааны банкуд өгсөн байхгүй юу? Өгөө та нар энэ санхүүжлэл. Одоо энэ дээр арилжааны банкуудын өөрийн их усрээр байна шүү дээ. Маш бага. Үндсэндээ энэ нийт одоо моргэжийн салбарын 75% нь 75.3% нь энэ Монгол банкны хэвлсэн мөнгө. Аа